Хэмнэт ханум. Авьяачлаг багт нэвтрүүлэг яг одоо. Нэвтрүүлгийн ивент итгэгч Chocoboy брэнд. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч хүүхэд бүрийн хүслийн ертөнц Kidsland тоглоомын дэлгүүр. Авьяачлаг багт нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгч Али би Өрмөнцөр. Нэвтрүүлгийн ивент итгэгч дөрөн төрлийн амттай Toko Alti. Нэвтрүүлгийн ивент итгэгч Chocoboy. За ингэ бүгд ирээ амттай авьяачлаг нээцгээе. Тайзан дээр өгт авцгаая. Сэн үү? Сэн үү? Чамаг ин гэдэг вэ? Ариун Жаргал. Найд маань эд настай. Тав настай. Зөө зөө. Ямар авьяачтай ирсэн бэ? Дуу шүлэг онсох. За эхлээд нээцгээе шүлгийг сонсъё. Начад матны шүүсэн чимээ нарийн үдгэн шаусна бай царцааны цаар сату хайгийн үдгэн бидэн зарлан харуулнаас товчтай чимээ хадас мөл тэмсэн айхсан өвсэн агуан намны сайхан ам чивэстэй. Баярлалаа! Одоо дуугаад улааш нэ за. Мамо машер мэнэ дуйлу тагалэ Аве чайрэ автсан тагалдон бишу Мэр унтач такия машин Мэр чавья Номсэнэ нунчия Ного мото тарья Урам бавга тутылгэ Учин чанатуя Хүкэлдэгэ хамсу Урхан тагалдон тагалсхой Айуи! Айуи! Нэтэ. Гой одоо авиаслын багцуд нэвтрүүлэгт орж байгаа юм чи. Гэргэндээ андаад гой мэдлэгээ өргөж, гэргэндээ юу гэж хэлэх үү? Хартаа шүү. Аа, ихтэй гой. Одоо нэтэ бид гурвар өнсгөө даалгараа. Өнсгөө байгаа үү нэтэ? Аа, өнсгөө байхгүй. За тэгвэл би чамаар нэг өнсгөө даалгая заяа. Хавтан дээр алтай яг тэр юу вэ? Хавтан дээр алтан аа. Нар. Воо, сэн бэ. Баярлалаа. За зү нэг юм авьяасан үзүүдээ дуусчлаа тийм ээ. Аа. Авьяасан үзсэн найдаа маш их баярлаа. Одоо хайр найзгаа бүгдээрээ тоглоомын болондоо уурцгаая. Тоглоомын болондоо тавтай морил найзуудаа. За найзаа. Тоглоомын болонгаа хэлгээд байна уу? Билэн. За тэгвэл хоёлаа азыг үрдэг ихлүүлцгээе. За манай хурд маань ирэх гэж байна. Toko Ice-ти хурд маань ирэж байна. Юунд дээр тарах юм бол одоо харцгаая. За. Асуултаа сонсоход билнэ найзаа. Хэлэн. За. Морины үр төлийг юу гэж нэрлэдэг юм бол? Унаг. Хөөх, баяр хүргэе. Асуултандаа маш сайн хариуллаа найзаа. Үнэхээр мундаг байна. За хоёлаа азаг үрдний асуултанд амжилттай хариуцлаа. Тэгэхээр яах вүлээ? Бэлэгтэй дарууга шилжин тийм ээ. Гэт бэлэгтэй тоо. За ингээд бэлэгтэй тоогоо хэлүүлэхэд бэлэн болсон байна. Бэлэгтэй тоо. За найзаа, дэлгэцэн дээр 1-ээс 10 хүртэл таанад гарч ирж байгаа биз? Тоо болгоны ард бэлэг байгаа шүү заяа. Чи надад харин дуртааны тоогоо хэлээч. 5. 5. За найз маань 5-ыг сонгож байна. Тавыг бүгдээрээ харцгаая. Гөх! Али би Өрмөнцөр. Тара! Бүм бас нэвтрүүлгийнхан ивент итгэгчийн гарын бэлгийг найзаа авьяасаа үзүүлсэн гэдэг өгж байгаа шүү заяа. Авьяаслаг өрхөн найз маань азыг хүнд бэлэгтэй байгаа маш амжилттай дуслаа. Найзынхаа өдөр амьдрал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж байна. Баяртай. Баяртай.